Арай мэдэргүй үзэгчтэй дүрслэх хөрлөгийн гоо орчилтын сэтгүүлийн энэ удаагийн дугаар эхэлж байна. Бид энэ удаагийнхаа дугаарыг Монголын үндэсний уран зургийн галерейд гарсан нүүдэлчний ухаан үзэсгэлэнгээс бэлтгэлээ. Тэгэхээр Монгол Францын уран бүтээлчдийн хамтран гаргасан энэ хүү үзэсгэлэнгээс та бүхэн урлагийн орчин үеийн маш олон төрөл жанруудыг мэдж ойлгох боломжтой юм. Ингээд нэвтрүүлэгтээ анхаарлаа хандуулна. Орчин үеийн урлаг хизээд ирээдүйд тэмүүлж үзэгчдээс илүү их мэдрэмж, илүү их мэдлэгийг шаардах боллоо. Энэ үзэсгэлэн бол 2009 онос эхэлсэн хөтөлбөр байгаа. Энэ бол нүүдэлчтэй оюухан гэдэг үгтэй. Тэгэхээр бид нар нүүдэл хийх гэдэг ухааныг ухтахныг бол юу гэж ойлгох гэхээр монголчууд зүгээр одоо гэр бараагаа нүүлгээд тээ морь малтайгаа ийшээ энэ нүүдэлт суудл хийдэг гэдэг тухай ойлголт байдаг. Тэгвэл энэс гадна бол бидний нүүдэл гэдэг ухтахуу нэг бол оюуны орон зайны тийм нүүдэл гэж хэлж болно. Тэгэхээр тэр нүүдлийн ухтахуу нэг үзүүлэх гэж байгаа тийм үзэсгэлэн байгаа. За Францын уран бүтээлч Мата Габара жил хагасын өмнө нүүдлийн ухаан урлагийн прожектыг эхэлж Занаду арт галерейд анхны эдээ санааныхаа үзэсгэлэнг би зохион байгуулж өгнө хартаа ингэж эхэлжээсэн. За ингээ энэс хойш бол Мата хөхнөр орчин урлагийн төвд урланд байрлаж мөн Францын уран бүтээч Розогийн хамтар жил ажилласан. Тэр өнөөдөр энэ үзэсгэлэн дээр бол инсталлейшн мөн вита арт байгаа, бота арт байгаа. Керамик. Шаазан урлал, шавар варан урлал. Жишээ нь энэ ард байгаа бүтээл бол хүний өдөр тутмын амьдрал байдаг органик зүйлүүд байнга өсөж хөгжиж байдгийг би харуулахыг хичээсэн. Энэ хоёр бүтээл бол хоорондоо холбогдож байгаа. Би нэрийг нь би харж байна, чи харж байна, тэр харж байна гэж нэрлэсэн. Яагаад тэгж байгаа юм бэ гэхлээр энд орж байгаа материал нь их өвөрмөц юм. Би та бүхэнд нэг органик материал гэж ярьсан. Жишээлбэл би энэ дээр мод, чулуу, шавар оруулж хийсэн бол нөгөөх дээр нь эски байгаа. Эски гэдэг бол мэдээж үйлдвэрлэлийн бүтээгдэхүүн шүү дээ. Тэгэхээр яагаад гарын дор байгаа бүтээгдэхүүнээр ямар нэг юм хийж, ямар нэг юм өгүүлж болохгүй гэж. Ерөнхийдөө бол органик материалд баригдаж хийдэг. Фото арт. Дүрслэх хурлагийн нэгэн төрөл болсон энэхүү урлаг нь хүн төрлөختний ажимдрын бодит агшныг гэрэл зургийн хайсанд үлдээж, улмаар түүнийг цаасна буулгана. Намаг Дорион Фасфо гэдэг. Би бол Францын гэрэл зургчин. 2005 оноос хойш Монголд байнга ирж байна.
2010 оноос хойш жил болгон дараалдаж ирдэг болсон. Ирэх болгонд 2 сарын хугацаатай ирээд өөрийн хийж байгаа ажил болох Улаанбаатарын амьдралыг танилцуулах, баримтат гэрэл зураг цуглуулах ийм чиглэлээр ажиллаж байна. Анх Монголд ирэхдээ бус чиглэл хөдөө орон нутагт танилцсан морь өнө гэж бодож ирсэн. Харин 3 дахь удаагаа Улаанбаатарт ирсний дараа орчин үеийн Улаанбаатар, орчин үеийн залуус, хотжилт гэдэг зүйл Монголд байдгиймээ гэдгийг Франц болон олон улсад үзүүлэхийг зорьсон байгаа. Учир нь та бүхэн мэднэ. Ихэнх гадаад хүмүүс Монголыг уламжлалт амьдрал, уламжлалт зан үйлээр нь төсөөлдөг шүү дээ. Гэтэл хотжилт гэдэг зүйл Улаанбаатар дэл хэдийнэ хөгжчихсэн байна гэдгийг олон улсад үзүүлэхийг зорьсон доо. Диафрама байдлаар үзүүлж байгаа маань их учиртай. Яагаад гэхлээр би хар цагаан пеленкон дээр ажилладаг хүн. Миний гэрэл зургийг угаадаг хүн зөвхөн Францад байдаг. Монголд бол хар зургийг пеленкоор угаадаг хүн бараг л алга болжээ. Яг үнний хэлэхэд миний ажил одоогор дуусаагүй байна. Тийм учраас энэ ажлаа би одоохондоо үргэлжлүүлж байгаа Улаанбаатар гэж нэрлэдэг байна. Нүүдэлчний ухаан нэртэй энэ хүү үдцгэлэнд фото арт чиглэлээр оролцож байгаа бүтээлчил Монголын амьдралыг гэрэл зургийн хальснаан буулгахдаа эртний нүүдэлчдийн ухаан өнөөдөр Монголын ард түмэнд хэрхэн хадгалагдаж үлдсэн тухай бидэнд өөрсдөнд мөн төдийгүй дэлхий дахин хүүрнэж байгаа нь лавтай. Энэ үзэгсэлэнд оролцож байгаа бүтээл маань Сууц хай Улаанбаатар хот дахь аялал нэртэй. Би явган хүний зам дээр зогсон гараа өргөхөд машинууд зогсож намайг суулгадаг. Хүрэх газрыг минь жолооч нар шийднэ. Үл мэдэх зүйлийн эрэлт яваа бид. Улаанбаатарын тэрхүү үл мэдэх зүйл рүү нэг газраас нөгөө рүү хөдлөгдөн яваг харуулж байгаамаа. Бид яг л сүлийн аялал шиг ямар ч төлөвлөгдөөгүй замаар олон тэмдэг дохоог даган хүмүүсийн хов мөрөөдлийн жимшиг энхүү хотоор хэрн тэнүүлчилж байсан. Хэдэн километр яваад машин зогсож ямар ч хөнгөв болно. Харин бидэнд өөр нэг тэмдэг, өөр нэгэн уулзалт Учирал гих мэтэр дахиад л үл таних чиглэл рүү явсаар байдаг юм шүү дээ. Аяллийн хэсэг хэдийгээр хотын нэг хэсгийг л харуулдах хэдий ч хаана байгаа, хаашаа явгаа мэдхгүй үргэлжилж л байгаа. Ингэж л хөх тэнгэрийн доор шөнийн утаан дунд цөндөрлөж байгаа Улаанбаатар хотоор хийсэн энхүү аяллыг фото зургаар тэмдэглэн үлдээсэн минь энэ үлээ. Үзэгч зураг бүрийг хараад өөрийн аяллыг бодож өөр өөрийн мэдрэмжийг авах үзээ. Тийм ээ. Бид цаг минут хорон дутамд хаашаа гэдгээ мэдхгүй тийм нэгэн аялалд яарч байдаг. Сууц хай нэртэй энэ бүтээл нүүдэлчин ард түмэн энэ аялалаар хааш хэрхэн нүүдэлдэж байгааг тусгасан байна.
хөх нарын одоо Номад Дэв гэдэг хамтлаг октод байдаг. Тэд нар бол ерөнхийдөө бас олон улсад нэрд гарцсан тийм хамтлаг болж чадсан. За манай ганц үг Энкволд энэ хоёр бол хоёудаа олон улсын хөтлөрт оролцсон уран бүтээлчтэй байдаг. Тэгэхээр үйл хөдлөн урлаг гэдэг бол уран бүтээлч хүн өөрийнх одоо бодол санааг яаж илэрхийлэх гээд байгаа юм те. Илэрхийлэх гэдэг аргачлал нь бол янз бүр байх боломжтой. Тэр боломжоороо бол өөрсдөө сонголтоо хийдэг. Эсвэл бол ганц үг бол гурил гэдэг явуулаа гэхэд Энкволд бол Монгол гэрийн конструктор ашигладаг. Тэ ялгаатай. Тэгээ холбогдуулаад бас ерөнхийн энэ гол одоо үзэглэнгийн зааланд энэ элс тавигдсан. Энэ элсэн дээр бол одоо 4-5 уран бүтээлчийн дамжсан энэ перформанс үйлдэлүүд хийхдээ бид нар төлөвлөсөн байсан. Тэгээд эхний элжинд миний хувьд энэ элстэй харьцсан тийм үйлдэл хийсэн. Бид нар өөрсдөө энэ байгальтай холбогдох, харилцах, хүндэтгэл хайрлах тийм энэ бүх шилтгаанууд бол энэ сэтгэл гэдэг юмтай холбоотой. Тэм учраас энэ элсний чихтэй харьцсан өөрийгөө бас жоохон шахамдуулах. Тэгээд энэ ус суу гэсэн материал, чулуу гэсэн материалуудыг ерөнхийдөө гэр дотроо энэ элсэн дээр өөрийнхөө үзэл санааг илэрхийлэхэд бол ашигласан баг. Гэрийн төвцөг, гал голомт гэсэн үйлдэл төр гэрийн төвцөгт бол тийм перформанс үйлдэл хийдэг. Тэгээ ер нь бол ямар ч газар орон зайд хамаагүй. Ер нь бол ихэвчлэн гадаа орон зайд хийх нь илүү их. Нөө шууд агаар амьсгалах тэр холболт нь илүү байдаг л да. Тэгээд чулуу. Тэгээд чулуу бол яг хөөтэр чахтагнаас ерөнхийдөө энэ бол бидний явламжлалд бэлэгдэлж юм байдаг. Тэгээд гэрийн тэнцвэрт байдалд бол асар их нөлөөтэй. Сүү бол маш тийм өргөлийн шинж чанартай. Ариун зүйл. Ус бол бас маш их мөн чанарын хувьд бол маш ариун. Тэгээ хүн бол ер нь бол устай салшгүй холбоотой. Тэгэхээр энэ ус уу хоёр бол бас тэр миний илэрхийлэх тэр сэтгэл гэдэг юмтай бас холбогдсон. Тэгээд ер нь бол зүгээр л би өөрөө энэ хүн өөрөө байгаль аль хураа газар ч вэ тэ ус ч вэ тэ хүн өөрөө альва юмны юм холбогч гүүрн юм аа гэдэг тийм үйлдэлүүдийг л тий санааг л илүү төвшүүлж байгаа. Ерөнхийн нэг юм чигийг бол би өөрөө авчиж байгаа. Тэгээ тэрий чинь бас яагаад уссуу сонгож байгаа боловсруулалт байна шүү дээ. Өөрөөхөө санааг илэрхийлэхэд гэтэл яг өөрөө ингээд үйлдэл хийхэд өөрөөс эндээс тий тэр имийг илүү хүсэмжилсэн учраас намайг бас юм шахамдуулж тийм харилцаа үүсдэг. Одоо тэр бол бид нар ч гэсэн тийм шүү дээ. Ер нь бол орон зай харилцаанд орохлоо өөрөөс ингээд маш их эрчим гардаг тий. Яагаад гэхэлэр тэр цэвэр өгөгдлийг ингээд мэдэрснээр тийм хүч энээр гардаг байхгүй. Үйл хөдлөлийн урлагийг видео хэлбэрээр үзэхээс илүүтэйгээр түүний орчин нөхцөлд өөрийн сэрэл мэдрэмжийг ашиглан үзэх нь илүүтэй байдаг. Өөрөөр хэлбэл видео хэлбэр шилжүүлснээр та орчин дахь үнэрийг мэдэрч чадахгүй төрөх юм. Одоо илжирсэн аягийн үнэртэй
ийм атомын шир байгаа. Тэр атомын ширийг нөмөрч хүмүүс дундуур тойроод тэгээ босож одоо тэр эхэлсэн цэг дээрээ ирж шагаагаа орхих маягтай ийм чимээг 5-аас 7 минутын хугацаатай гаргаж ингэж тойрч ийм тойрог хэлбэр шагаагаараа ерөнхийдөө нөгөө үйлдэлийн дараа тойрог хэлбэр үүсгэхээр ингэж үйлдсэн үйлдэл байгаа. Энэ урлагийн хөтөлбөрт оролцсон бүтээл мэн үйл хөдлөлийн урлагаар хэрэгжилсэн тод магна гэдэг бүтээл байлаа. За энэ бүтээлийг бол нээлтэн дээр одоо үйл хөдлөлийнхаа урлагийн энэ чиглэлээр хийж үзүүлсэн байнамаа. За энэ дээрээс бол яг хөөр монголчуудын тэр малаа хайрлах малаас гарсан тэр шагааг өөрөөр тэр тоглоом наадам сэтгэлгээ бие махбодын тэр харилцсан үйлчлэл тэдгээрээс авдаг тэр кап дуу чимээ тэдгээрээс тэр тоглоом наадганаас авдаг тэр одоо сургаал тэдгээрийг бид тэр эргэж дурсах гэдэг үүднээс энэ мэтэлийг тавьсан. Тэр үнэртэй арьс бол өөрөө хүмүүсийг үнэрээр нэг тийм мессеж өгсөн тийм санаатай тийм одоо миний үлдэх нэг санаатай нэг хэсэг нь. Харин 3 дугаар зөвнөгийн нэгэн болшнаас тухайн хийх бүтээлийнхаа санааг олсон. Энэ бол яг хөөхөр 1000 гарын шагааг одоо нэг тийм жижиг адууны хамт оршуулсан хүүхдийн болш байсан. Тэрнээс би энэ санаа хийх бүтээлийнхаа санааг олж за ингэж илэрхийлсэн. Тэр сэтгэлгээгөө өөрчлөх биш олон аргачлалтай их өөрчлөгч хол байгаа хгүй бид нар тул сэтгэлгээ гэхэр хүн болгон сэтгэж байгаа те хүн болгол бодож байгаа тэгтээ бид нар сэтгэлгээгээ шинчилнэ гэж яриад байгаа хгүй те энийг хамгийн хэрэгжүүлдэг нь бол аргачлал шинжилгээ хэрэгтэй эсвэл одоо энд ингээд францын баримлчны баримлыг хараарай манайхан бол хараад өө цаазаа энийг бид нар хэн ч гэсэн гिचч болгол байсан байх гэж харна тэгтээ гол нь бол шал өөр юм байна. Би одоо энэ бүтээлийнхээ тухай ярих гэж байна. Яагаад гэвэл би өмнө нь танай нэвтрүүлгээр чонн сүл бүтээлийнхээ тухай ярьчихсан. Яг үнэндээ энэ хоёр бүтээлийн техник адилхан. Аргал, шохой, шар шавар гээд 3 материал холж байж энэ материалыг гаргаж авсан. Би мөн өөр зарим материалуудыг ашигласан. Тухайлбал Яманы эвэр Төмөрн сэтг зэргийг би өөрийнхөө бүтээлийн материал болон ашигласан байна. Энэ сарлаг байна. And энэ бас нэг чухал зүйл байгаа нь энэ нүх. Та энэ нүхээр цаа талыг нь харж болно. Яг ийшээ гараа хийгээд дотор нь явуулж болно. Энэ маш чухал. Энэ дүүрэн биш ээ. Та энэний цаа талыг харж болно. Миний хувьд энэ бол бүтээлийн маань хамгийн чухал хэсэг. Та сайн ажиллах юм бол энэ сарлаг нисэх гэж байгаа юм шиг харагдана.
It's light animal. It's flying. It's flying animal. And also the mountain. Мөн энэ яг л уул шиг. Энэ уулын орой дээр цас байна. Харин энд уулын бэл хормой гэж бүх зүйл нь байгаа шүү. Үндсэглэн тэр чигтээ бидний өдөр тутмын амьдралын хэрэглээний зүйлсийг бүтээл болгон дэлгэснээрэн онцлог. Үнэхээр хүн төрөлхтний оюун сэтгэлгээний нүүдлийг иймхүү нүүж ява нүүдэлчний ухааныг харуулсан энэ үндсэглэнгийн бүтээлбэр шин мэдрэмж, шин санаа, шин урлагийг дүрсэлсэн байлаа. Би яг одоо өндөгний гадна талын сэтгэхийг ашиглаад гэрлийн бүрхүүл хийж байна. Орчин үед бид нар үндгийг хэрглээд л хайдаг байсан бол одоо буцаагаад юу хийх вэ гэдгийг мэддэг болсон. Тийм учраас ийм хэрэглээний нийгэмд жижигхэн хаягдмал юмар хэрэгтэй мөн дизайнтай юм хийе гэж бодсон. Өнөөдрийн бидний гаргаж байгаа үзэсгэлэнгийн ихээхэн хэсэг нь бол яг үүнд зориулагдсан байгаа. Аль болохоор хаягдмал бүтээгдэхүүнийг ашиглаж дизайнтай хэрэглээний зүйлсийг хийх зорилготой. Үзэсгэлэнгийн бас нэгэн сонирхолтой хэсэг бол урлагийн тосгон төсөл. Францын гур бүтээлч Матиу Габара, Роза нарын хамтран бүтээсэн энэхүү крамик бүтээл нь нийслэл Улаанбаатар хотын баг нуур дүүрэг тэрэгчээр боловсрогдож байна. Энэ тосгоныг хөх нар Монголын орчин үеийн урлагийн төвийн уран бүтээлчдийн санаачлагаар хийх гэж байна. Байгаль орчноо хүндлэн ёс зүйтэй энэхүү төслийг өлзийт хороололт байгуулах гэж байгаа. Үндсэн байгууламжийн санааг Монгол гэрийн тулгнаас авсан. Энийг урлан бүтээх бичил нийгэмлэгийн гал голом тэмээнд төсөөлж байгаатай холбоотой. Тиймээс гол нунд нь үзэсгэлэнгийн танхим байрлна гэж тооцоолж байгаа. Гурван тулгуур хэсгүүд нь номын сан, цэцэгт хүрээлэн, кафе, зоогийн газраас бүрдэх юм. Энэхүү байгууламжийн уран санаа нь үзэгслэнгээ эдгээр гурван хэсэгтэй нь үлдэхийц болон мэдрэмжийн холбоотой байх гэж бид хичээж байна. Тулгын доод давхарт хамтарсан урлан байрлана. Энэ урлан нь төв замаараа машин оруулж, зураг бүтээл, ажлын материал зөөх, оруулж гаргах боломжтой. Материалын хувьд машины дугуй, шавар, шохой, аргал, шил, мод, чулуу байна. Гол санаа нь ойр хавьд олдохоор тийм элбэг материал буюу байгалийн бүтээгдэхүүн байх ёстой. Халаалтын үндсэн систем нь нүүрсээр ажиллах зөөх болоод энэний хажуугаар захилгаан халаагуур, хийм болон шингэн түлш, мод зэрэг бүх төрлийн халаагуур ашиглана. Мөн нар салхины эрчим хүчийг ашиглах тал дээр бид ихээхэн анхаарч байгаа. Энэ тосгон бол Монголын орчин үеийн урлагийн анхны соёлын төв болох зорилготой. Хот суурин хөдөөгийн хязгаарт оршихоос гадна Монгол гэрийн хэлбэрээ хадгалах уудам талын дунд дөлгөөн дугарг хэлбэртэй их буюу эм хүний төгс хэлбрээр бий болно гэж бид одоогоор төлөвлөж план зургаа гаргаад байна. Иймхүү дэлхийн бөмбөрцгийн адил хүн төрлөختний оюун сэтгэл гэж мөн үргэлжид нүүдлэж явах боллоо. Гэвч монголчууд өнөөдөр энэ үйлчлэлд оролцож байгаа хүмүүс ч гэсэн тийм гадаад хүмүүс ч гэсэн бүгд л ерөөсөө нүүдлэх амьдралыг сонгоцсон байна. Тэгэхээр ерөөсөө дэлхийн нийтээр ингээд нүүдлж амьдрах тийм тэр соёлтой харилцах, тэр дотор байгаа үн цэнтэй юм тийм хүн гэдэг утгаараа хүлээж авах, тэрийг хүндэтгэх тийм сэтгэлгээнд шилжсэн. Бид нар бол нүүдлийн сэтгэлгээ, нүүдлийн амьдралаас сүршмэл амьдрал руу шилжээд тэгэд бид нар бол тэр хүмүүсийн дахиад эргээд араас нь дагах тийм зам мөрөг сонгоцсон байгаа юм байна.
тий. Монголын үндэсний уран зургийн галерейд гарсан нүүдэлчний ухаан үзэсгэлэнгээс бид энэ удаагийнхаа дугаарыг бэлтгэлээ. Тэгэхээр дэлхийн ард түмэн нүүдэлч ухаан руу тэмүүлж явахад харин бидний ард түмэн хайчиж байна вэ? Ингээд дүрслэх хурлын гоорчлтын сэтгүүлийн энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Дараагийн дугаараар иргэн уулзтлаа. Баяртай.